Гонол-ф тариаг тарих заавар. Та тариаг тарих хүртэл хөргөгчний хөргүүрт 2-8 градус хадгална. Гонол-ф тарианы бүрэн бүтэн байдал дуусах хугацааг шалгаж хэрэглэгдэх зүйлсээ бэлтгэнэ. Хэрэглэгдэх зүйлс: Гонол-ф тариа, наалт, спирттэй хөвөн, нэг удаагийн зүү. Тариаг тарихын өмнө гараа сайтар угаана. Тариаг угсрахдаа тарианы таглааг аван нэг удаагийн зүүний цаасан наалтыг авч тарианд угсарна. Эмчийн бичсэн жорын дагуу тарих төнг тохируулна. Тарих талбай хүснээс 2 хурууны зайтай баруун болон зүүн талд. Тарих хэсгийг спирттэй хөвөнгөөр арчина. Тарианы цагаан болон ногоон тагийг авч 90 градусын өнцгөөр хатгалт хийж тунгийн заалтыг тэг болтол тариаг шахаж тарина. Тариурын заалт тэг болмогц тариаг авч хатгасан хэсэгт наалт наана. Тариурыг хаяхдаа бичлэгт харагдаж буй адил тагийг таглаж зүг эргүүлэн хаяна.